төвшөгч Борхуугийн дэлгэр сайхан цэргийн алба хаах хугацаа 3 жил байх үед буюу 1982 онд Уг ангид цэргийн алба хааж байсан. Эхний 1 жилээ өнгөрөөж байтал нийгмийг аюулаас хамгаалах яамны харьяа цэргийн дээд сургууль түүнийг татан авчээ. Хилийн ангиудад хийсэн уулзалтын үеэр тэрээр цэрэг байх тэр дундаа хилчин, дайчин байхын сайхныг болон байлдагч байх үеийнхээ дурсамжаас хуваалцсан юм а. Тэр өөрөө хаалбажсэн стандартд дурчин оноод их сайхан байлаа. Үнэхээр одоо бүх юм залуужиж, өөр болж гоё байна. Нэг манад барахтаа нэг хаал цэрэг нэг асван цэрэг гэж ярьдаг да. Бидний хэр бол одоо хоёр жилийн цэрэг асван цэрэг гэж ярьж шээ. Тэгээ ингээ хоёр хатван цэргийг дагаад одоо тэгэл хамаг буу шийдмээ өөрөлд гарддаг байсан. Хилийн цэргийн ангиудаар уулзалт хийж явахдаа нэр дэвшигч дэлгэр сайхан намаас боловсруулсан мөрийн хөтөлбөрөөр танилцуулж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа намын нөхдөө багаран дэмжихийг уриалж байлаа. Тэд хэрв орон нутагт болон улсын хуралд багаараа ялалт байгуулвал мөрийн хөтөлбөрт тусгагдсан ажлуудаа бүрэн биелүүлэх боломжтой болно гэдгийг онцлоод байна. Тэгээд одоо бидний багаран дэмжээрэй гэж тавнас уусан. Манай одоо Улаанбаатар хотх Дормгов аймгийн нутгийн зөвлөлийн тэргүүн дэлгэр сайхан ах маань улсын хурлын 13 дугаар төрөг дээр одоо нэр дэвшиж яваа. Тэгэхээр дэлгэр сайхан энэ одоо Дормгов аймгийнхаа хэмжээнд бий болгосон хөрнгөрүүлэлтүүд хамтын ажиллагаануудыг бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгээд энэ талаар одоо өшөө илүү хийх, өшөө илүү одоо хамтарч бүтээх энэ боломжоо бид өөрсдөө бий болгочихтой шүү гэдгийг та бүхэндээ зааж хэлье. Тэрээр өмнө нь Дорногов аймгийн нутгийн зөвлөлийн ажлаар нутгаа төрж явахдаа хилийн цэргийн ангиудаар орж байсан. Энэ үеэрээ хил хамгаалах үйл хэрэгт иргэд байгууллагыг татан оролцуулах хайны хүрээнд Дорногов аймгийн хилийн 3 ангийн бүх заставт нарны зайн хөлдөгч заставын дарга нарт мотоцикл зэргийг хандуулж ээжээ. Мөн түншлэн ажилчдын байрны гадаах талбайд хүүхдийн тоглоомын талбайг тогтчулж өгч байсан юм а.